Улаанбаатарчуудыг бүгэлдэн шахмал түршээр хангаж байгаа 5 толгой хариуцлагатай хувьцаат компани нь нөөцгүй болж, бүгд найрамдах хятад ард улсаас шахмал түрш импортоор авч байгаа гэх мэдээллийн мөрөөр мас цэгмийн үзэгчтэй бүх хүндээ цувралаар хүргэж байгаа лээ. Тэгвэл энэ мэдээллийг орон төсгүй худал мэдээлэл хэмээн 5 толгой түрш хариуцлагатай хувьцаат компани зүгээс мэдгэцээр байгаа. Говьтой аймгийн Бургастан Бомтор орж ирэн зүүн төгөөх үйлдвэр дээрээ буулгасаар байтал ингэж мэлцэж байгаа нь улам бүр хардлагыг төрүүлж байгаа юм а. Хамгийн сүүлдэлхэд 2-3 тооны даацтай 10 гаруй автомашинаар бүгд найрамдах хятад ард улсаас үйлдвэрлсэн шахмал төрш буусан гэх мэдээллийг баттай их сурвалж бидэнд өгсөн юм а. Чухам ямар учраас бүгд найрамдах хятад ард улсаас бэлтжигсэн шахмал төрш оруулж ирж байгаа талаар өгшний бохирдлыг бууруулах хороо болон байгаль орчны яамнаас тодруулахад туршилтын чиглэлээр оруулж ирж лабораторийн шинжилгээний шатанд явж байгаа гэх тайлбарыг өгсөөр байтал 5 толгой төршихний зүгээс чухам яагаад ингэж нууцлаад байгаа нь учир битүүлэг байна. Ямар нэг байдлаар шинжилгээ хийгээгүй бэ чухал ард иргэдийн гарт түгэж байгаа гэх хардлага яа харахгүй үүсэж байна. Хэрвээ энэ нь үнэн бол үндэсний аюулгүй байдалд ноцтой нөлөөлж байгаа асуудал юм а. Өнөөдөр энэ бүх мэдээллийг өгүүлсгэж байгаа 5 толгой төрш хариуцлагатай хувьцаат компани нүүрсний нөө цангалттай гэдгийг хэвлэл мэдээллийг нь танилцуулна гэсэн боловч асуудал үүсээд байгаа зүүн түгээх үйлдвэр биш баруун түгээх салбараа танилцуулж байгаа зэргээс харвал бидний хардлага улам бүр гүнзгэрсээр байна. Цаашлаад байгаль орчны сайд 600 кг нүүрс оруулж ирсэн туршилтын журмаар учраас хэрэглэх боломжтой бол дотооддоо үйлдвэрлэхээр яригдж байгаа гэсэн. Гэтэл хэлээр орж ирж байгаа шахмат түлшний хэмжээ хэд дахин өндөр байгаа нь сайдын хэлсэн хэмжээ худал гэдгийг харуулж байгаа юм а. Өрөөндөө бол бид нар бүгд нэг хатад ард утсаас манайхан ч гэсэн танайхан мэдээлэл өгсөн байлээ. Хагас коксиг бол оруулж ирж лабораторид нар мэрэгжлийн алтай байгуулах эрчимчний ам бол бүгдийг тестэлсэн. Зөвхөн туршилтын журмаар лабораторид тестлэх зорилготой л орчсон түлш. Тухайд бол хагас коксийн тодорхой бага хэмжээний хэд орчин тоо нэлээ. 600 илийг авчирсан. За 600 илийг авчиж ингэж тестэлж шалгасан. Тэгээ одоо тэнд яг хэдэн тон нүүрс байгаа юм? Одоо их сурвалжийн мэдээлж байгаагаар манай их сурвалжийн мэдээлж байгаа бол 1000 шухам одоо ийм тон нүүрс бол яг хятадаас ороод ирсэн байгаа гэдэг юм. 482.2 тон л баг. Тэднийг бурстагаас нөгөө одоо би бичлэг нь байгаа гэдээ ингээд байгаа. Бид нэг их туршилтын журмаар бид түрүү хэлсэн шүү дээ. Нөгөө 5 толгой түлшийнхэн мэдлэгтэй хамт холиод одоо өөр одоо шин одоо арай илүү уугалт нь багассан ийм бүтээгдэхүүн гарах боломж байна уу гэж хэлээд байгаа байхгүй юу? Хятад улсаас оруулж ирж байгаа нүүрс тус компани зүүн бүсийн үйлдвэр дээр буусан гэх мэдээллийн мөрөөр тус үйлдвэр дээр биднийг очиход ямар ч мэдээлэл байхгүй гэх тайлбарыг ерөнхий инженер мөнх жаргал өгсөн боловч тус үйлдвэрийн харуул хамгаалтын албаныхны өгч байгаа мэдээлэлээр өнгөрсөн 7 хоногт 2 машин нүүрс Баян Улгийгээс орж ирсэн байна. Уг нь Баян Улгийгээс орж ирэх учиргүй учраас бид өөрсдөө гайхаж байгаа гэх тайлбарыг бидэнд өгсөн юм а. Тэр таник 2 машин нүүрс орж ирсэн. Тэр аль хамгаас орж ирсэн гэсэн бэ? Баян Улгийн нүүрс орсон. Антер тусдын шугамаар орж исэн гэдэг гашин тэгж орчихсан юм шүү. Баян Улгийн гэсэн. Тэр Баян Улгийн чөлөө ховд чөлөө нэг бомб юу гэдэг юм бэ? Бомб. Одоо ингээд харин хай юу гэсэн тим юм а тэр ярьсан үнтэйгэл өөрөө яа нүх гэсэн би тэр асууж байгаа шүү. Тэр түлшчин тэгэхээр одоо хаана орсон? Танай бүсийн үйлдвэр дээр Тэр хүмүүстэйгээ дээ. Тэрнээс би яг үндсэн одоо манай энэ доотлын 3 дугаар үйлдвэрийн төвшин нь вэ? Дээдлийн 2 дугаар үйлдвэрийн төвшин нь. Хэдийгээр 5 толгой төлч нөөцтэй гэж байгаач бүгд найрамдах хятад ард улсаас нөөцөө бүрдүүлсэн байхыг үгүйсгэх аргагүй юм. Учир нь баттай их сурвалжийн мэдээлэлээр 2023 оны 3 дугаар сарын 31-нд хүртэлх хугацаанд шахмат төлш импортоор оруулж ирэх нууцын гэрээ байгуулсан байна. Эдийн засаг илгээрээ мөлхөх шаху байхад ганц төсвөө бүрдүүлдэг нүүрсээ зарж амьдрдаг манай улс импортоор нүүрс худалдсан улсаасаа өөрсдөө иргэд худалдан авч байгааг ойлгох ухаан үнэхээр алхаа. Мөн энэ бүх асуудлаа олон нийтээс нууцлж байгаа нь улам бүр хардлагыг төрүүлж байгаа юм а.